Хамтдах Солонгос улсад хийж байгаа албан ёсны айлчлалын үеэр Монгол Солонгосын бизнес форумын зөвлөлдөх уулзалт боллоо. Энэ уулзалт хоёр улсын эдийн засгийн хамтын ажиллагааг тодорхой түвшинд ахиулна гэж албаныхан үзэж байгаа. Уулзалтын үеэр хоёр улсын төрийн бас байгууллагууд хамтарч ажиллах эхний алхмуудаа хийсэн бөгөөд цаашид ч гэсэн энэ харилцааг улам өргөн хүрээнд хөгжүүлэхийг онцолсон байна. Хоёр улсын эдийн засгийн форум гэх байгууллагууд нь хамтран ажиллаад удаагүй байна. Эдгээр хоёр байгууллага нь Монгол Солонгосын бизнес эрхлэгчдийн холбох гүүр гэж хэлж болно. Өнөөдрийн байдлаар Монгол Солонгосын хооронд 600 орчим сая долларын гадаад худалдаа хийгдэж байгаа. Уг худалдааны дийлэнх нь Солонгосоос Монголд экспортлож байгаа бүтээгдэхүүн байдгаас автомашин ийд ангиулаад цахилгаан бараа зөнхөлдөг юм байна. Тэгвэл энэ бүгдийг Монголдөө үйлдвэрлэх боломжийг эрэлхийлэх нэг гарц нь Солонгос Монголын бизнесийн хамтын түншлэл гэж гарч байна. Дэвшилтэт технологиг Монголд нэвтрүүлэх бүрэн боломжтой гэдгийг ч Солонгос Монголын эдийн засгийн бизнес форумын хэлж байна. Мөн форумын үеэр Эрдэнэс таван толгойд Солонгосын компани хамтарч шин технологи нэвтрүүлэх, улмаар газ инхий гаргаж авах орчин үеийн техник хэрэгслийг Солонгосын талаас нийлүүлэх санамж бичигт гар үүсгэж зурлаа. Монгол Солонгосын хамтын ажиллагааг уул уурхай эрдэс үйлдэг ажил дүр дэд үзсүүдэд аж ахуй байгаль орчин аялал жуулчлал зэрэг хамтын ажиллагааны тэргүүлэх салбарт нэмэгдүүлэх ихээхэн нөөц болцоо бидэнд байна. Хоёр орны иж бүрэн түншлэлийн харилцааг эдийн засгийн агуулгаар гүнзгийрүүлээ хөгжүүлэхэд та бүхний хувь нэмэр төлөхээ. Монгол улс уул уурхай манай зөвхөн голсон орноос үйлдвэржилт дэд үүтэц зам тавир хөгжсөн газар нутгийн байршлын онцлог дээрээ цуурилсан орон болон суурилсан орон болон хөгжөлд Солонгос улсын дурслах шин техник технологи хөрөнгө оруулалт чухал хэрэгсээтэй гэдэг нь ойлгомжтой юм аа. Шийдэгдэхгүй байгаа, яригдж байгаа, хэрэгжүүлэхээр бэлтгэж удаашралтай байгаа олон төсөл арга хэмжээг улс төрчид, засгийн газар болон бүх төвшингийн харилцан ойлголцол итгэлцэл дэмжлэгтэйгээр богино хугацаанд үр ашигтайгаар хэрэгжүүлэхэд оршино. Солонгос Монголын бизнес форум нь олон салбарт олон аж ахуй нэгжтэй хамтран ажиллах хүсэлтэй байна. Энэ уулзалт нь бидний хамтын ажиллагаанд томоохон түлхэ зөвнө гэж найдаж байна. Учир нь Монгол улсын их хурлын дарганы хөлд бидний хамтын ажиллагаанд ихээхэн ач холбогдлогч хүрэлцэн ирсэн нь үүнийг гэрчилж байна хэмээн Солонгосын тал онцолж байна.